За, хууль шинжилэлт орох жоох шиг байна. Тэгээд саарал чонын тоо толгойтой холбоотой асуудал яригдлаа. Тэгээд 40 жилийн өмнө судалгаа хийгдсэн юм л дүр зурагтай байгаа. Тэгээд байгаль орчны яам энэ дээр одоо яг ямар бодит арга хэмжээ авах юм бэ? За, говийн болон энэ зүүн аймагуудын нутгаар энэ талын саарал чон ер нь үзэгдэхэ байсан шүү дээ. Энэ дээр одоо ямар бодлого баримтлах юм, цаашдаа чонын тоо толгоогоо яаж хамгаалах юм? Экологийн бас сүүрэл авчрах магадлалтай шүү дээ. Чон чи өөрөө энэ байгаль дээр байгаа зэрлэг амьтны одоо бас муугийн одоо бас биржан ан ав хийж бас байгалийн нэг өснөө цэвэрлэгч ийм үүрэг гүйцэтгэж байгаа юмт. Нүүдэлчин малчт маань бол энэ байгаль эхлэлгээтэйгээ аан амтантайгаа дасан зохицоод бас яваад өдий хүрсэн. За, энэ чонын тоо толгой сүүлийн үед өссөн гэдэг нь энэ ковидтой холбоотой байж магадгүй. Яг хөл хорионы үе бас нэг 2 жил бараг л байсан. Энэ үед бол одоо нөгөө чон устгал, гүлэг суйлах энэ ажиллагаанууд нь зогссон байх магадaltaй. Үүнээс болоод өссөн байж магадгүй. Тэгэхээр энэ одоо эргээд хяналтаа яаж тавих вэ? Хэд задгаад нь тавиад энэ амьтны аймгийг хомроглон устгах энэ байдал руугаа орчих үү дээ. Энэ дээр яг бодит одоо яг ямар арга хэмжээ авах вэ? Нөхцөл байдал ямар байгаа юм? Энэ чонын тоо толгойг одоо яг бас нэг эргэж харах судалгаа шинжилгээ, эрдэм шинжилгээний чиглэлээр ажил хийх нь бас зөв баг. Саарал чонын нөгөө говь хээрийн чонын тоо толгой дээр бас яг тийм бодит мэдээлэл өгч. За, баярлалаа. За, Салдангийн Одан Туяа сайд хариулт өгье. За, Алтан шагаа гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр 2004 онд биологийн хүрээлэнгийн судалгаагаар бол нэг 10,000 орчим одоо байна гэсэн ийм судалгаа байдаг. Тэгэхээр тантай ямар зүйл дээр бас санал нийлж байна вэ гэхлээр энэ саарал чон бол өөрөө дэлхийн байгаль хамгаалах холбооны улаан дансны үнэлгээгээр бол ер нь ховордож болзошгүй гэж үнэлэгдсэн байгаа. За, гэхдээ энэ ер нь бол чон өөрөө энэ байгальд бол эко балансыг барьдаг ийм амьтан. За, зарим оронд бол яг хуу чоноо бас нилээд хядаад сүүлдээ чон ховордоод өөр улсаас авчирч одоо ингэж одоо үржүүлж байгаа ийм орнууд ч хүртэл байдаг. За, энэ Амгаланбаатар гишүүний хувьд бол зөвхөн энэ нэг заалтан дээр л одоо ойлгомжтой болгож өгч байгаа. Өөрөөр хэлбэл амь нас мал сүргээ хамгаалах зорилгоор чон агнсан бол одоо энэ хуулийн заалт хамаарахгүй гэж. Тэгэхээр энэ бол өөрөөгөө эрүүгийн хуулинд ч байдаг. А гэхдээ ер нь Монгол Улсын засгийн газраас сая одоо гарсан шийдвэр юу вэ гэхээр ард иргэдэд энэ бүх хууль тогтоомжийг маш ойлгомжтой болгох хэрэгтэй гэсэн энийг үндсэлж бол энэ заалтыг дэмжиж байгаа. Өөрөөр хэлбэл маш олон хууль байдаг. Энийг бол ард иргэд мэддэггүй. Нэг одоо багийн иргэн бас мэдэхгүйгээс болж энэ дээр одоо асуудлууд бол үүсэж байгаа гэдэг ийм гомдол бол одоо намайг болон манай гишүүдийг хөдөө орон нутгаар явхаар одоо маш их гарч байгаа. А зүгээр яаж энийгээ зохицуулах вэ гэхээр энэ дээр бол орон нутгийн засаг захиргаа бүх тоо толгоогоо үргэлж одоо байгаль орчны яаманд ингээд жил болгон тоо толгой, сүргийн бүтэц ямар байна, тоо толгой ямар байна, игтж гэнэ үү, багадж гэнэ үү, энэ мэдээлэлээ өгдөг. За, энийг үндсэлж бол бид одоо бүх арга хэмжээнүүдийг авдаг байгаа. Тийм учраас энэ дээр бол тэр олноор нь ингэж хядаад өмнө нь байсан шиг одоо машинаар хөөгөл хэдэн арваар нь алж исэн энэ асуудал бол гарах юм бол өөрөө энэ хуулийн одоо хариуцлагатай байгаа ийм асуудал гэвэл энэ заалтаар хөндөөгүй гэж үзэж байгаа учраас энэ заалтыг нь бол дэмжиж байгаа. Өөрөөр хэлбэл зөвхөн амнаас мал сүргээ хамгаалах зорилгоор гэдэг. Тэгээ би хууль санаачлагчид одоо бас юу гэж хэлж байгаа гэхээр энэ олон хуулиуд байгаа. Эрүүгийн хууль, зөвшөөрлийн хууль, за агнуурын хууль, амьтны тухай хууль гэдэг энэ бүх хуулиудыг бүгдийн хооронд нь одоо уялдуулж, уялдаа холбоог нь бол бас яг сайн хангахгүй бол яг агнана гэдэг нь өөрөө бол ийм одоо урчилж бэлдсэн ийм одоо зүйлийг хилдэг. Тэгэхээр энэ үг үсгэн дээрээ хэлэлцэх хэсгийн дараа ажлын хэсэг дээр одоо маш сайн ажиллаж одоо ажиллаарай гэдгийг л хэлж байгаа. Тийм учраас энэ заалт бол өөрөө зөвхөн одоо энэ тодорхой яг айл өрхөд заасан ийм одоо заалт байгаамаа. Өмнө нь бол За, Ботын Батбаатар гишүүн алга байна.